Өдөрч та бүхэнд оройн төргий 7 хоног хүрэн энэ цагт өдөрч та бүхэнд хүрдэг факт энд эксперт том хөтөлбөр эхэлж байна. Анхаарал хандуулна. Өнөөдрийн том хөтөлбөрөөр дараах сэдвүүдийг хүргэнэ. Дубайн гэрээг цуцалж оюут толгойн анхны хөрөнгө оруулалтын гэрээг засч сайжруулах эрхийг улсын их хурл засгийн газарт олголоо. Харин засгийн газар энэ боломжоо ашиглаж чадахгүй. Ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийн тухай шинэ хуулийг улсын их хурл өнгөрсөн 7 хоногт баталлаа. За гисэн хэдиж улсын их хурлын баталсан энэ хууль дахин цэцтээр орж унах магадлал өндөр гэдгийг зарим гишүүд анхаарууллаа. Монгол Окны ерөнхийлөгч Баяр Цаахан санхүүгийн зохицуулах хорооны дараага даваа сүр нарыг үүрэгт ажиллаас нь чөлөөлж за тэдний оронд дид дарга нарыг нь томиллоо. Байгуулагдсан цагаас хойш үе үеийн засгийн газрын маргааны нэг сэдв болсоор ирсэн оюут толгойн асуудал энэ 7 хоногт ч гэсэн олон нийтийн анхаарлын төвд байлаа. За ялангуяа улсын хурлын төвшөнд оюут толгойн гэрээтэй холбоотой асуудлыг ярьж эхэллээ. За улсын хурл оюут толгойн гэрээтэй холбоотойгоор энэ гэрээг засч сайжруулах эрхийг засгийн газарт олгосон улсын хурлын тогтоолын төслийг баталлаа. За мөн үүнээс болж улсын хурлын нэр бүхий 2 гишүүд бие биенийхээ бид халтгад хүрсэн юм а. За түүнээс гадна захиргааны хэргийн анхан шатны шүүхтэр оюут толгой тэр дундаа Дубайн гэрээтэй холбоотой сайхан мэлгийн засгийн газрын гаргасан зарим захирамжийг хүчингүй болгосон гэх мэт маш олон үйл явдал энэ 7 хоногт оюут толгойн гэрээтэй холбоотойгоор өрнөлөө. За нэн тэргуунд энэ 7 хоногийн даваа гарагт улсын хурл дахь Монгол Ардын намын бүлэг оюут толгойн гэрээний асуудлаар хаалттай хуралдсан. За мэдээж бүлгийн хуралдаан дээр оюут толгойн гэрээг цаашаад хэрхэх асуудлаар бүлгийн гишүүд бас тодорхой мэдээлэл авч за энэ гэрээг одоо цуцлах уу эсвэл заст сайжруулаад цаашаа явах уу үгүй юу гэдэг асуудлаа ярьсан нь ойлгомжтой. За тэгвэл яг энэ бүлгийн хуралдаанаар оюут толгойн гэрээтэй холбоотой асуудлыг ярих үеэр улсын хурлын гишүүн болорчлон болоод хууль зүйн дотоод хэргийн сайд нямд орж нар за бие биенийхээ биед халтсан ийм үйл явдал болжээ. Тодорхойлох юм бол улсын хурлын гишүүн болорчлууны хувьд оюут толгойн гэрээ за тэр дундаа Дубайн гэрээг цуцлах ёстой гэдэг энэ шаардлагыг бүлгийн хурал дээр хатуу тавьсны дараа бол улс хууль зүйн дотоод хэргийн сайд нямд оржийн зүгээс оюут толгойн гэрээг элтэд өмөрсөн мөнгө аястай зүйлийг хэлсэн. За улмаар үүнээс болж 2 гишүүн одоо маргаж за эцэстээ бие биенийхээ биеинд хурж болорчлон гишүүн болвол нямдарч сайдыг одоо барьж авч заамтсан гэдэг ийм мэдээлэл бол явсан байгаа. Тэгээд яг энэ 2 гишүүн юунаас болж ингэж биенийхээ биед халтгад хүрв. За үнэхээр болорчлон гишүүн нямдарч сайдын биед хүрсэн нь үнэн эсэх талаар болорчлон гишүүнээс тодруулсан юм а. Үнэ ер нь оюут толгойн асуудлыг оюут толгойн муу гэрээний асуудлыг Монгол Ардын намын бүлэг одоо хилцсэн, нууцаалтай хилцсэн. Энэ дээр бол би төдийгүй нийт гишүүд дотор бол энэ Дубайн гэрээ, оюут толгойн гэрээг сайжруулах гэсэн хэрэгтэй гэсэн гишүүд байхад энийг сайжруулах битгий хэл оюут толгойн гэрээний талаар, Дубайн гэрээний талаар үг хэлээч хэрэггүй гэсэн үзэл бодолтой гишүүд байдаг юм аа. Тэр оюут толгойг хамгаалдаг гишүүд бол одоо олон жил парламент суусан 8-аас ялангуяа 8-аас 12 онд парламентын гишүүн байсан оюут толгойн гэрээ байгуулагдах үед ийм гишүүд байдгийг. Тэрний нэг нь бол хууль зүйн дотоод хэргийн сайд нямдорж өөрөө мөн л дөө. Бид хоёр бол үзэл бодлын зөрөөс бол хүчтэй маргалцсан. Тэрнээс би нэг хүнд хохирохоор бидэн хүрсэн асуудал огт байхгүй. Нямдорж сайд яг юу гэсэн юм бэ? Нямдорж сайд оюут толгойг бол улаан хамгаалагч нэг элдв үгээр л одоо дайр тавьшилсан. За энэхүү болорчлон гишүүний хувьд хууль зүйн дотоод хэргийн сайд нямд орчтой барьцаалтаж авсан нь үнэн гэдэг энэ мэдээллийг бол өгсөн. За мэдээж түүний хэлснээр нямд орч сайд бол одоо энэ оюут толгойн гэрээг өнгөрсөн хугацаанд улаан цайжаараа хамгаалж ирсэн хүний нэгэ. За гэтэл өнөөдөр бид бүхэн энэ оюут толгойгоос ашиг бүртгэн бүхэл өрөнд орчгоод сууж байхад засгийн газрын сайд за тэр дундаа олон жил парламентод суусан хашир туршлагатай Ахмад улс төрч болох нямдарч сайд одоо энэ оюут толгойн гэрээг цуцлах нь маш буруу гэдэг
Энэ шаардлагыг бол хүчтэй тавьж инхүү эсэргүүцснээрээ тэр хоёрын хооронд маргаа өрнсөн гэдэг ийм зүйлийг бол ярьж байна. За тэгвэл энэ 7 хоногт оюу толгойн гэрээ улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг за дээрэс нь улсын хурлын чуулганы хуралдаанаар орж иргэцсэн мөн захиргааны хэргийн анхан шатны шүүхтэр энэ Дубайн гэрээтэй холбоотой шийдвэр гарснаас гадна үндэсний аюулгүй байдлын төвшөнд хүртэл яригдсан байна. Тодруулах юм бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр энэ оюу толгойн гэрээтэй холбоотой асуудал за дээрэс нь энэ захиргааны хэргийн шүүхтэр чухам ямар шийдвэр гарав одоо цаашид оюу толгойн гэрээний асуудал хэрхэх вэ гэдэг талаар энэ асуудлыг бол хилэлцсэн гэдэг ийм мэдээлэл бол байна. За мэдээж үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаан хаалцтай болдог учраас за энэ тухай дэлгэрэнгүй мэдээлэл бол өгөх боломжгүй гэдгийг улсын хурлын зарим гишүүдийн зүгээс бол хэлж байгаа. За хэрвээ оюу толгойн гэрээг одоо энэ популист гэгддэг улс төрчдийн ярьж байгаа шиг шууд цуцлах юм бол Монгол улсын энэ гадаад нэр хүнд за ялангуяа энэ гадны хөрөнгө оруулагчид Монгол улсад хандах энэ хандлага бол өөрөө маш юм сөрөг үр дагаврыг дагуулна. Тийм учраас энэ гэрээг шууд цуцлах нь өөрөө маш их юм эрсдэлтэй алхам болно. За дээрэс нь хэрвээ энэ оюу толгойн гэрээ цуцлагдлаа гэхэд Монгол улс 9 тэрбум долларын өрөнд орно гэдэг энэ асуудлыг бол хууль зүйн дотоод хэргийн сайд нямд орж бол ярьсан. За энэ 7 хоногт тэрээр хэвлэлийнхэн тус энэ оюу толгойн гэрээтэй холбоотойгоор энэ гэрээг яагаад цуцалж болохгүй юм бэ? Яагаад зогсоож болохгүй юм бэ? Гэдэг талаар өөрийнхөө байр суурийг бол илэрхийлсэн байгаа. За ингээд оюу толгойн гэрээний талаар хууль зүйн дотоод хэргийн сайд нямдоржийн одоо хийсэн мэдээллийн хэсгээс үзэгч та бүхэндээ хүргээд студид үзье. Энийг зогсоох юм бол дааж давхаар аргагүй маргаанд Монголын засгийн газар Монгол орноо. Энэ маргаанд ялагдах магадлал маш өндөр. Маш өндөр. Тэгээд маргаанд ялагдаад маргааны зардал төлөөд хөрөнгө оруулалтыг буцааж төлөөд үйлдвэрийг зогсоогоод тэгээ энэ үйлдвэрийн хувь заяа цаашаа яах нь мэддэхгүй нөхцөл байдалд орох. Тэр маргаанд ялагдах юм бол ирээдүйд авах байсан ашигаа хүртэл эднэр нэхнэ. Лондонгийн шүүгт очноо. Ийм хууль зүйн үр дагавар яригдаад байгаа учраас улсыг ийм хүнд байдалд оруулах болохгүй гэж би үзэж байгаа. Хатуу үзэж байгаа. За оюу толгойн гэрээтэй холбоотойгоор хууль зүйн дотоод хэргийн сайд нямдоржийн байр суурь ийм байна. Тэгвэл энэ 7 хоногийн ихээр захиргааны хэргийн анхан шатны шүүхтэр оюу толгойн гэрээ тэр дундаа энэ Дубайн гэрээ буюу одоо 2015 онд сайхан бэлгийн очиж Дубай хотноо байгуулсан далдуурхаан бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын одоо төлөвлөгөө нэртэй энэ гэрээг бол бас гэрээтэй холбоотой зарим одоо ерөнхий сайдаас нь сайхан бэлгийн гаргасан захирамжийг хүчингүй болгох юм шийдвэр бол гарчээ. За ямар шийдвэрийг чухам хүчингүй болгоо гэдгийг үзэгч та бүхэнд бас товч танилцуулъя гэж бодож байна. За сайхан бэлгийн гаргасан 2015 оны 1 сарын 23-ны өдрийн 27 дугаар захирамж, 2015 оны 4 дугаар сарын 14-ний өдрийн 99 дугаар захирамж, мөн оны 5 сарын 15-ны өдрийн 123 дугаар захирамжуудыг хууль бус гэдэг шийдвэрийг бол гаргасан байгаа юм а. За энэ шийдвэрүүд гарсантай холбогдуулаад бас тодорхой эдийн засгийн болоод хууль зүйн ийм үр дагавруудыг бол араасаа дагуулах тухай асуудал бол яригдж байна. За магадгүй одоо захиргааны хэргийн шүүх ийм шийдвэр гаргаж байгаа нөгөө хөрөнгө оруулагч тал буюу Рио Тинтод ер нь Монгол улсын оюу толгой төслөө цаашаад одоо явуулах үгүй юу гэдэг дээр маш том эргэлзээг үүсгэсэн гэдэг энэ зүйлийг бол хууль зүйн дотоод хэргийн сайд нямд орж бол хэлж байсан. Тэгэхээр ер нь бол энэ оюу толгойн гэрээтэй холбоотой асуудлыг Монгол улс одоо цаашаад ер нь яах вэ гэдэг энэ асуудал бол бас нэлээд ийм эдрээтэй зүйл болж хувирлаа. За сайхан бэлгийн засгийн газрын үед бол Монгол улсын ерөнхий сайдаас нь сайхан бэлэг энэ оюу толгойн далдуурхаан бүтээн байгуулалтын төлөвлөгөө нэртэй энэ гэрээг үзэглэх эрхийг за тухайн үеийн одоо Бямсайхан болон гом болд нартаа олгож ингэж захирамж бол гаргаж байсан. Тэгвэл энэ захирамжуудын үндсэндээ хуульд нийцээгүй байна гэдэг энэ шийдвэрийг бол захиргааны хэргийн шүүх гаргасан гэж бол товчхондоо ойлгож болохоор байгаа юм. За мэдээж энэ асуудал ингэж өрнөсний дараагаар за улсын хурал дээр одоо энэ улсын хурлын гишүүн Бат Төмрөөр ахлуулсан энэ оюу толгойн гэрээг
сайжруулах, энэ тогтоолын төслийг боловсруулах ажлын хэсэг бол байгуулагдсан ажиллаж байгаад за тогтоолын төслөө яг энэ захиргааны эргийн шүүхийн шийдвэр гарсантай холбогдуулаад бас нэг яралтай хэлэлцсэн шийдвэрлэлээ. За өнгөрсөн зуны турш үзэгч та бүхэн санаж байгаа бол улсын хурлын гишүүн тэр биш давгаар ахлуулсан энэ 10 орчим гишүүдийг багтаасан улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсэг бол энэ 2009 онд байгуулагдсан оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг болон за энэ 2015 онд байгуулагдсан Дубайн гэх тодтголтой энэ хөрөнгө оруулалтын төлөвлөгөөг бол хууль дүрм журамд нийцэж байна уу гэдэг талаар шалгалт бол явуулсан. За энэ шалгалтын хүрээнд бол маш олон зөрчил бол илэрсэн гэдэг энэ мэдээллийг тухайн үедээ улсын хурлын гишүүн тэр биш даваг бол хэвлэлд бас маш товчхон байдлаар хэлж байсан. Мэдээж энэ өөрөө одоо тодорхой хэмжээнд нууцлалын зэрэгтэй ийм яригдах асуудал учраас яг одоо ямар зөрчлүүд илэрсэн юм бэ гэдгийг бол олон нийтэд хараахан одоо ингэж шууд зарлах боломжгүй байна гэдгээ бол тухайн үед ярьж байсан. За ингээд энэ ажлын хэсгийн шалгалтын дүгнэлтэн дээр үндэслээд ер нь энэ оюу толгойн гэрээг яаж сайжруулах ёстой юм бэ гэдэг энэ үүргийг хүлээсэн ажлын хэсэг бол Баттөмөр гишүүнээр ахлуулсан энэ ажлын хэсэг байгаа. За энэ ажлын хэсэг бол нийтдээ 6-7 заалт бүхий энэ улсын хурлын тогтоолын төслийг бол боловсруулсан. За оюу толгойн ордыг ашиглахад Монгол улсын эрх ашигыг хангуулах тухай гэсэн ийм одоо тогтоолын төслийг бол боловсруулад энэ 7 хоногт энэ тогтоолын төслийг бол улсын хурал бас хэлэлцэн баталсан байгаа юм а. За энэхүү тогтоолын төсөлд ер нь яг ямар одоо агуулга орсон юм бэ? Энэ оюу толгойн гэрээгийн тогтоолын төслөөр хэрхэн одоо засч сайжруулах юм бэ гэдэг талаар үзэгчтэй бас энэ тогтоолын төслийн доторх заалтуудыг товчхон дурдъя. За тогтоолын төслийн нэгдүгürt бол засгийн газар Rio Tinto International Holding болон Avco Mines компани 2009 оны 10 дугаар сард байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ 2011 онд байгуулсан Эрдэнэс Монгол Avco оюу толгой Нидерланд BV оюу толгой компани хувь нийлүүлэгчдийн гэрээг Улсын хурлын 2008 оны үндсэн зарчим удирдамж батлах тухай тогтоол 2009 оны оюу толгойн ордыг ашиглах хөрөнгө оруулалтын гэрээний тухай тогтоол болон Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд сайжруулах цогц арга хэмжээг авах энэ чиглэлд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хараат бус зөвлөх үйлчилгээ авахыг даалгаж байгаа гэсэн ийм одоо заалтыг тусгасан. За хоёрт нь бол засгийн газар оюу толгой Resource Limited THR оюу толгой Нидерланд Rio Tinto International Holding компани 2015 онд байгуулсан оюу толгой төслийн далдуурхан бүтээн байгуулалт санхүүжилтийн нэмэлт төлөвлөгөөг Монгол улсын эрх ашиг хууль тогтоомжид нийцүүлэн сайжруулах. За энэ зүйл заалт бол мэдээж одоо нэг Дубайн гэх тодтголтой хөрөнгө оруулалтын төлөвлөгөөтэй шууд холбогдож байгаа. Энэ хөрөнгө оруулалтын төлөвлөгөөг бол сайжруул гэдгийг сая дээр дурдсан заалтаар бол тодорхой зааж өгч байна. За дараагийн дугаарт нь оюу толгой төслөөс хүртэх Монголын талын өр өгөөжийн хөрөнгө оруулалтын гэрээ болон 2010 оны техник эдийн засгийн үндэслэлийн тооцоолол зааснаар 53%-аас бууруулахгүй байх хүрээнд Монголын талын 34% хувьцааг бүтээгдэхүүн хуваах нөхцөл эсвэл ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрт оруулах хувилбарыг судлан шийдвэрлэх шаардлагатай тохиолдолд холбогдох хууль тогтоомжинд өөрчлөлт оруулах санал боловсруулан улсын хуралд танилцуулах гэсэн байгаа. За одоо бол мэдээж оюу толгой төслөөс Монгол улс 34%-ийг эзэмшиж байгаа. За нийт хөрөнгө оруулалтын 34%-ийг бол Монгол улс эргэж төлнө гэж ойлгож болно. За тэгвэл энэ 34%-ийг одоо 53%-аас бууруулахгүй байх гэсэн энэ зүйл заалтыг одоо энэ дээрх тогтоолын төсөлд оруулснараа мэдээж бид хүн яг энэ хэмжээний хувь эзэмших юм бол энэ хэмжээнийхээ хөрөнгө оруулалтын зардлыг бол эргэж төлөхөөр ийм нөхцөл байдал бол үүсэх юм. За дараагийн дугаарт нь оюу толгойн орд зис залт мөнгө болон бусад дагалдах элементийн нөөцийн үнэлгээг Монгол улсад мөрдөж байгаа олон улсын стандартын дагуу дахин хийж үүнд үндэслэн техник эдийн засгийн үндэслэлийг дахин боловсруулж эрх бүхий байгууллагаар дүгнэлт гаргуулах. За байгаль орчны болон усны нөхцөл байдлын үнэлгээг оюун бүсийн гүний ус ашиглах нөхцөлийг харгалзан тогтоох. За улсын хурлын даргын захирамжаар байгуулсан оюу толгойн ордыг ашиглах хөрөнгө оруулалтын гэрээний хэрэгжилтийг шалгах ажлын багийн санал дүгнэлтийг хэрэгжүүлэх цогц арга хэмжээ авах. За мөн дараагийн дугаарт нь оюу толгой төслийн Монголын талын төлөөллөлийг хэрэгжүүлэгч байгууллагын санхүү болон хүний нөөцийн чадхуйг олон улсын төвшөнд хүргэж сайжруулах гэсэн ийм одоо агуулгатай тогтоолын төслийг бол энэ 7 хоногт одоо улсын хурал
хилэлцэн баталсан. За мэдээж яг энэ тогтоолын төслийг хилэлцэх явцад улсын хурлын одоо энэ оюутлогын гэрээтэй холбоотойгоор ялангуяа энэ гэрээг маш ихээр шүүмжилдэг нэр бүхий гишүүд бол мөн л адил шүүмжлээ хэлсэн. За Бат Эрдэнэ, Даваа Сүрэн, Болд гэх хүмүүс бол энэ оюутлогын гэрээг Монгол улсад анхнаасаа маш ашиггүй байгуулагдсан. Үндсэндээ Монгол улс бол өрөнд ороод дуусч байна. 2048 он хүртэл Монгол улсын оюу толгой гэдэг энэ том төслөөс одоо ашиг хүртэх юм боломжгүй. За ашиг хүртэх нь бүхэл бараг тэрбум гаруй төгрөгийн долларын одоо өрөнд орсон ийм нөхцөл байдал өнөөдрийн дүр зургаас бол харагдчихна гэдэг энэ шүүмжлэлийг бол байнга ярьдаг. За ер нь бол энэ оюу толгой гэдэг орд маань өөрөө бас ямархуу нөөцтэй болоод ингэж энэ ордыг ашиглах олон улсын хөрөнгө оруулалтын гэрээг одоо Монголын талд ашигтайгаар сайжруулах ёстой юм бэ гэдэг энэ мэдээллийг үзэгч та бүхэндээ бас товчхон хүргэе гэж бодож байна. За 2015 онд хийгдсэн техник эдийн засгийн үндэслэлээр оюу толгойн орд нийтдээ 31 сая тонн зис, 1200 тонн алт, 7850 тонн мөнгөний нөөцтэй болох нь бол тогтоогдсон байгаа юм. Тэгэхээр бид бүхэн яг энэ асар их баялагтай ордоос өнөөдөр бол тодорхой ашиг хүртэж чадахгүй байгаа. Жишээ нь 5% роялти авж байгаа нь өөрөө одоо Эрдэнэт үйлдвэртэй маш их харьцуулж ярьдаг. Эрдэнэт үйлдвэртэй харьцуулах юм бол хэд дахин ийм бага татврын хувь хэмжээ. Тийм учраас энээс эхлээд одоо зас сайжруулах ёстой. Энэ роялтиг бол үндсэндээ яг хэдэн хувиар яаж тогтоох юм. Роялтигаас гадна Монгол улсад энэ оюу толгойн төслөөс одоо ямар хэмжээний ашиг хүртэж байгаа юм бэ гэдэг энэ бүх зүйлээ бол одоо эргэж харах ёстой гэдэг ийм зүйлийг улсын хурлын чуулганы хуралдаан дээр энэ оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг зас сайжруулахын тогтоолын төсөлтэй холбогдуулан гишүүд бол хэлж байсан. За яг энэ асуудлыг хэлэлцэх үеэр бол гишүүдийн зүгээс энэ оюутлогын төсөлтэй холбоотойгоор бас зарим тоон мэдээллүүдийг өгсөн. За яг энэ тоон мэдээллүүдээр бол үндсэндээ өнөөдрийн бодит байдал дээр оюутлогоос бид бүхэн ямархуу хэмжээний ашиг хүртээд байгаа юм. За ер нь ямархуу хэмжээний бас нөгөө талдаа өрөнд орчход байгаа юм бэ гэдэг дээр улсын хурлын зарим гишүүдийн яриаг одоо үзүүлье. Энэ компани Иротита компани баялагын үнгүй эзэмшиж байгаа. Ямар ч үнгүй эзэм нэг 5% роялти л төлж байгаа. Үнгүй эзэмшиж байгаа. Дээр нь хөрөнгө оруулалт биш зээлц. Монгол зээлч гэсэн. За энэ компани ингээд нөгөө Turquoise Sealers компанид ингээд зээл төлөөл байж дээ. Манай оюутлогын компани. Ийм л схем. Тэгээ энэ асуудлыг бол дараа нь бол манай сайхан бэлэг гэж нөхөр одоо дураараа загнаад Дубайд очоод 4.7 тэрбум доллар магадгүй 6-г авсан байж магадгүй зээл авсан. Энээс Монголд хэдэн орж ирсэн бэ гэдэг асуудал өнөөдөр хүртэл тодорхой биш. Миний бодож байгаагаар бол гүний урахад 2 тэрбум ороогүй. Энийг шалгах хэрэгтэй. 2 тэрбум ороогүй. Өөрөөсөө анхны хөрөнгө оруулалтаа шууд эндээс авцсан. Шууд авцсан анхны хөрөнгө оруулалтаа. Эднээд одоо алдах юм байхгүй болсон. Ажлын эсхийн гишүүн болсноос хойш энэ Иротинто гэж компанийн уулзыг гэж маш олон удаа имэйл таних мэдэх хүмүүсээр уучрымсаар ярьсаа. Би нэгэнтэй ч уулзаагүй. Тэр энэ Монгол нэг цонхоор ярихгүй болвол энд их хурлын даргатай, байнгын хорон даргатай, ажлын эсхийн ахлагчтай, ажлын эсхийн гишүүнтэйгээр ингээд салаа бүрээр янз бүрийн хүмүүсээ явуулж уулзуулж мэдээлэлээ цуглуулж тэрэн дээрээ эдгээр чинь нэг бодлогоор ажиллаад байна. Бид нар тийм боломж өнөөдөр тэр боломжийг бид нар бас алдчихгүй яав. Нэг тийм зүйл ажиглагдснаа бас хэлчихье гэж бодож байна. Тэгэхээр Монголын талын 34% хувьцааны өнөөдрийн байдлаар хүүтэйгээ хамт 1.4 тэрбум доллартай тэнцэх хэмжээнд хүрчээд байна гэж байна. 1.4 тэрбум доллартай тэнцэх. Гэтэл өнөөдөр оюутлогоо хөрөнгө оруулалт чинь 11 тэрбум доллар болсон байгаа байхгүй. 11.1 тэрбум доллар болсон. Гэтэл энэнийхээ баг 10%-тэй тэнцэх 1.4 тэрбум долларын бид нэр өрөнд орцсон. Монголын талын 34% эзэмшиж байгаа. Тэгээ би юунд гайхаад байдгүй гэхээр өдөр бүхэн өр үйлдвэрлэдэг байдаг юм хувьцааны эзэд болсон байгаа байхгүй бид нар. Өдөр бүхэн өр үйлдвэрлэдэг. Уг нь бол хувьцаа бол эзэндээ ногдол ашиг авчирч явах хэрэгтэй. Гэтэл эзнээ хувьцааныхаа эзнийг хувьцаа эзэмсэн хөрөнгө оруулагчийн өдөр бүхэн өрөнд оруулдаг ийм хувьцааны эзэд яагаад бид нар болцсон юм бэ гэдэг энийг л бид нар эргэж хармаар байна.
За улсын хурлын гишүүдийн хувьд энэ оюутлогын гэрээтэй холбоотойгоор дээрх том мэдээллүүдийг бол өгч байна. За үндсэндээ Монгол улс бол өнөөдөр 1 тэрбум долларын өрөнд бол орчход байгаа. Уг нь оюутлогын төслөөс бид бүхэн ашиг хүртээд сууж байх ёстой. За тодруулж хэлэх юм бол 2015 онд энэ сайхан эмнэлгийн засгийн газрын байгуулсан энэ Дубайн гэрээ гэдгээр бол энэ Монголын талын оюутлогын төслөөс хүртэх ноогдог ашиг авах энэ хугацаа бол 2048 он хүртлээр бүр хоошилсон гэдэг ийм мэдээлэл бол бий. За уг нь бол анхны хөрөнгө оруулалтын гэрээгээр 2023 оноос Монгол улс оюутлогын төслөөс ноогдол ашиг хүртэж эхлэх ёстой байсан. За гэвч одоо энэ сайхан бэлэг гэдэг ерөнхий сайдын үед бол энэ Дубайн гэрээгээр ийм нөхцөл байдал бол үүссэн. За өнөөдөр бол 1 тэрбум долларын өрөнд бол орчихсон байгаа. Анхны хөрөнгө оруулалтын одоо зардал нь энэ хэмжээгээр хэтэрсэн гэдэг ийм мэдээллийг бол их хурлын гишүүд чуулганы хуралдаан дээр өгч байсан. За тэгвэл бид хүн өнөөдөр яг энэ оюутлогоос ямар ашиг хүртээд байгаа юм бэ гэдгээ бас ярих ёстой. За хамгийн одоо энгийн жишээ хэлэхэд уг нь анхны хөрөнгө оруулалтын гэрээнд тусгаснаар 2016 оноос бол энэ оюутлогын төсөл эрчим хүчний их үүсвэрээ Монгол улсаас авна. За тэр дундаа цахилгаан станц бол барих ёстой гэдэг ийм одоо зүйл залт гэрээнд бол туссан байдаг. За гэтэл өнөөдөр энэ цахилгаан станцын асуудал бол мэдээж бодиттой ажил хэрэг болоог нь олон түмний нүдэн дээр бол ил байдаг. За өнгөрсөн жилээс эхлээд энэ цахилгаан станцыг одоо 5-7 ордод түшиглэн барих асуудал бол яригдж эхэлсэн байгаа. За энэ одоо эрчим хүчний их үүсвэртэй болчих юм бол бид бүхэн Монголдоо бол 120-с 130 сая Америк долларыг үлдээж оруулж ирэх ийм боломж бол бүрднэ. За одоо оюутлогоо бол урд хөршөөс эрчим хүчээ авч байгаа. За тэгвэл энэ авч байгаа эрчим хүчиндээ 130 орчим сая долларыг бол 1 жилийн хугацаанд зарцуулдаг юм байна. За хэрвээ 2016 онд энэ оюутлогын анхны хөрөнгө оруулалтын гэрээнд заасан одоо Монгол улсад энэ цахилгаан станц барьж Монголоос одоо эрчим хүчнийхээ их үүсвэрээ хангах энэ одоо зүйл ажил хэрэг болсон байсан болвол бид хүн дээр хэлсэн мөнгөн дүнг бол эх орондоо бас үлдээх энэ боломж бол байсан гэдэг ийм мэдээлэл бол бий. За тэгвэл яг бид хүн өнөөдөр энэ оюутлогын төслөөс хэдийн хэмжээний ашиг хүртэж байгаа юм бэ гэдэг дээр оюутлогын компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Төм Зохитын тайлбарыг үзээд иргэд студид олзъя. Өнөөдрийн байдлаар гүний уурхай бүтээн байгуулалтын 1.2 тэрбум долларын жилд орж байгаа хөрөнгийн 80% нь одоо Монголд бүртгэлтэй компаниудын гэрээт ажилд бол зарцуулагдж байна. За мөн одоо цаашлбал одоо Made in Mongolia гэдэг одоо анхандаа бол одоо Баяжмлын уут бэлихнэр эхэлж исэн бол одоо термин гам бөмбөлөг энтрийг бол бүгдийг одоо үйлдвэрлэж хийж байна. Оюутлогод нийлүүлж байна. За мөн одоо цахилгааны хуваарлах байгууламж зэрэг одоо ингээд үе шаттайгаар бол энэ хөтөлбөр бас явж байна. За оюутлогын гэрээтэй холбогдуулан яг бид бүхэн өнөөдөр энэ төслөөс ямар ашиг хүртэж байна вэ гэдэг дээр оюутлогын компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Төмөн Зохитын хувьд бол ийм тайлбарыг өгч байна. За түүний энэ тайлбарыг бол улсын хурлын гишүүн Арднаас сайдын хувьд маш их шүүмжилсэн. За өөрөөр хэлэх юм бол анх одоо хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдахад Монгол улс яг л нэг ийм хэмжээний ашиг хүртнэ гэж хэлсэн. Гэтэл өнөөдөр одоо хэдийн хугацаа өнгөрсөн байгаа билээ. Бүтэн одоо бараг 10 жилийн хугацаанд нөгөө л анхны хөрөнгө оруулалтын гэрээний үед ярьж ирсэн зүйлсээ л ярьж байна. За энэ бол биш ээ. Бид бүхэн арай илүү одоо өргөнөөр энэ асуудлыг авч үзэх ёстой юм аа гэдэг ийм одоо шүүмжлэг бол хэлсэн. За өнгөрсөн хугацаанд бас Rio Tinto компани бол нийтдээ 6.2 тэрбум долларын ашгийг бол Rio Tinto компани авсан байхад Монгол улс бол нэг ч төгрөгийн ийм ашиг аваагүй. Тийм учраас энэ гэрээг өөрчлөхгүй бол одоо Монгол улсын ашиг хүртэхгүй байгаа энэ нөхцөл байдал бол цаашид үргэлжилсээр байна гэдэг энэ шүүмжлэг бол их хурлын гишүүдийн зүгээс маш хүчтэй тавьж байсан. За Монголын ер нь бол энэ 34% өрн нийтдээ 1.4 тэрбум доллар болсон байна. За гэтэл оюутлогын хөрөнгө оруулалт нь 11 тэрбум доллар одоо болсон байх жишээтэй. За бид бүхэн одоо өр үйлдвэрлэдэг ийм хувьцааны эзэд болцоход байгаа бодит байдал дээр. За тийм учраас яалтчгүй энэ оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээг зогсоох бус цаашид одоо зарц
сайжруулах ёстой гэдэг дээр бол цөөнгүй гишүүд бол санал нэгдэж байгаа. За тэгвэл яг энэ дээр улсын хурлын гишүүн элдв очрын зүгээс бас гарц гаргалахыг бол ярьсан. Өөрөөр хэлэх юм бол оюутлогоос хүртэх энэ ашигаа бид бүхэн хэрхэн нэмэгдүүлэх юм бэ? Хэрхэн Монголын талд одоо ашигтайгаар цаашид энэ оюутлогын гэрээг сайжруулах юм бэ гэдэг дээр түүний хэлсэн тайлбарыг одоо үзье. Одоо байгаа 5% дээр онцгой роялти 5% гэж нэмээд үндсэндээ роялтигаа 10%-аар тохироод ингээд явах боломж байна. Тэгээд яг хөглөөрэ тухайн үеийн одоо Лондонгийн металлын биржийн ханшаар тооцоод роялтигаа аваа явахад Монгол улсад нийтдээ үйл ажиллагаанд цаг хугацаа жил алдалгүйгээр тухай бүрд нь нийт татварынхаа орлогоор 60-аас 70% ашигыг оюу толгоогоос хүртээд явах ийм боломж дүр зураг бол байгаа. Тэгэхээр засгийн газар бол энэ 3 дугаар зүйл дээр бол маш онцгой анхаараач. За энэ хүү оюутлогын төсөлтэй холбоотой асуудлаар улсын хурлын гишүүд одоо өөрсдөө байр суурь ингэж илэрхийллээ. За ямар ч үсэн өнгөрсөн 7 хоногт одоо улсын хурл энэ оюутлогын ордын ашиглалтад Монгол улсын эрх ашигыг хангуулах тухай гэсэн энэ одоо тогтоолын төслийг баталснаар за засгийн газарт бол энэ Риотинтотой хилцээрийн ширээний ард сууж за энэ оюутлогын гэрээг бол сайжруулах энэ эрх бол шилжиж байгаа. За мэдээж одоо энэ оюутлоготой холбоотой асуудлыг нэг талд нь одоо ингэж гаргаж шийдэхгүй үндсэндээ сүүлийн 6-7 сар бол явж ирсэн. За тийм учраас засгийн газар ямар нэгэн одоо их хурлын шийдвэр байхгүй учраас бие даасан ийм шийдвэрийг одоо энэ оюутлогын гэрээтэйгээр холбогдуулаад гаргаад явах боломж олцоо бол байхгүй гэдэг энэ тайлбарыг засгийн газрын хэрэглэх газрын дараа оюун эрдэнэ бол өнгөрсөн 7 хоногт яг энэ оюутлогын асуудлыг улсын хурлаар хэлцэх үеэр хэлсэн. За одоо тэгвэл засгийн газарт энэ эрхийг нь улсын хурл энэхүү тогтоолоороо бол өглөө. За харин засгийн газар одоо энэ оюутлогын гэрээг одоо хэрхэн Монгол улсын талд ашигтайгаар сайжруулахын асуудлыг харах нь өөрөө цаг хугацааны асуудал болж байна. За магадгүй энэ 2048 он хүртэл одоо Монгол улсын оюутлогын төслөөс ашиг хүртэхгүй гэд байгаа энэ хугацааг за наашлуулж одоо Монгол улстай ашигтайгаар ингэж эргүүлэх энэ боломж олцоод засгийн газарт очиж байгаа нэгдэж байгаа учраас засгийн газар одоо энийг хийж хэрэгжүүлэх үлдэж байгаа юм а.